Хөөе. Гал байна уу? Чи хөөхтэй шүү дээ. Яа, за буцаад орохоос. Хэцүү энэ даа. Та ч одоо хичнээн жил тамхи татчихсан лээ. Чи одоо 10 гаруй жил татчихин да. Та тамхинаас бушуухан гарахгүй л болоод энэ ч уушигны архив бүглэрэлтэй шүү дээ. Энд чин таймжраа тэгээ зүрх мөрх рүүгээ хүртэл орно шүү дээ. Үгүй уг нь гарыгаа болдсон л та. Тэг чадахгүй. За. Та наривчлсан шинжилгээнүүдийг ч гэсэн өчөөд иртээ. Тэгээ буцаад ороод ирээ. За ойлголоо. За гүнзгий амсгалаарай. Яг тэгээд. За. За миний дуу гарч. Манай бичгийг аваад хажуугийн өрөөнд ороод сууж. За. За ээж нь хүрээд ир. За яасан бэ нэмчээ? Танаа өгч одоо сүүлийн хэдэн сар ингэж өглөөр ханиалгаж бөхшүүлж байгаа юм. Нэг сар гарan бол ер нь жоохон ханиалгаад байгаа шүү. Яа. Одоо танаа өгч чинь тамхи мэг татдаг үстэй. Гүү. Тамхи бол ерөөс татахгүй. Электрон тамхи татдаг уу? За электрон тамхич нэгтэй харагддгүй юм да. Гэтэ яг хаяадаа бол нэг өнөр нь бол өнөртэй дах шиг байдаг шүү. Ийм жоох хүүхд багасаа уушиг нь одоо эн чинь сая гарсан үний уушгийг хар 10 жил тамхи татсан. Энэ танаа охины уушиг. Ялгаагүй штэ. Яаж байгаа юм би ийм жоох хүүхдийг янжуур веб 2 чи ямар ч ялгаагүй. Ялангуяа энэ хүүхдүүд чинь энэ электрон тамхины хор уршиг өрдөөсөн мэдгүй. Гой үнэртэй амттай кул гэж одоо л явж байгаа. Наад бол чи эцэгхийн нүдэнд харагдахгүй орол өдөр шөнөг угцны хүүхчийг тэгэл тэднийг татаад явж байгаа. Та хүүхдтэйгээ юу сайн ярилцах хэрэгтэй, хор уршиг нь мэдүүлэх хэрэгтэй. Насанд хүрсэн эцэг эхчүүд нь л энийг ингэж аргалахгүй л одоо хэдэн жилийн дараа энэ хор уршиг нь бүр илүү гарна штэ. Ялангуяа сүүлийн үед энэ хүүхдүүдийн бүр энэ электрон тамхины хэрэглээ улам залуужж байна. За. Нөхөн, хоёулангийн чинь уушигны зураг айгу муу гарсан байна. Нөхөн тэр веб гэдэг юм татаад байгаа юм уу? Ээждээ зүгээр үнэнгээл хэлчих. Намайг уучлаарай ээж. Гэхдээ манай сургуулийн манай үеийнхэн бүгд л татдаг штий. Зарим нь бүр амар гой зүйлд хийж зүүдэг гээл бодчих. Энэ веб гэдэг юм чинь тэр тамхи өмхнөөс ямар ч ялгаа байхгүй адилхан л хор нөлөөтэй. Тийм кул харагдаг юм ерөөсөө биш заа юм нөхөн. Ялгалаа ээж. За одоо тэгээ хоёулаа урт хугацааны эмчилгээ хийх болох юм дээ.